Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 11-р сарын 20-ний өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн гайлийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг Улсын хурлын чуулганы 2020 оны 11-р сарын 27-ны өдөр нэгдсэн уралдаан нар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр Төсвийн байнгын оронд шилжүүлсэн мөлөө. Төсвийн байнгын орон 2020 оны 12-р сарын 1-ний өдрийн уралдаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гаргана та бүхэнд танилцуулж байна. Байнгын орооны уралдаанаар хуулийн төслийг хэлцэхэд Улсын хурлын гишүүн Ж. Батчаргал төслийн 1, 2-р зүйлийн бүх төрлийн малын тижэл гэснийг мал амьтны бүх төрлийн тижэл гэж өөрчлөх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 62.5% төслийн 3-р зүйлийн хуулийн хэрэгжих дуусах хугацааг 2021 оны 5-р сарын 1-ний хүртэл гэснийг 2021 оны 7-р сарын 1-ний хүртэл гэж өөрчлөх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 68.8% саналаар тус тус дэмжсэн болно. Зарчмын зөрүүдийн саналын томьёолыг та бүхэнд хөрвүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, гайлийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх Төсвийн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүдийн санал томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.